Хөнгөн үйлдвэрийн технологи инженерчлэлийн салбарын бэлтгэн гаргадаг мэргэжлүүд нь боловсруулах аж үйлдвэрийн салбарт ажиллах инженер техникийн ажилтныг бэлтгэдгээрээ онцлог юм а. Бид нэхэмжлийн үйлдвэрийн технологи, хувцас үйлдвэрлэлийн технологи загвар зохион бүтээлт, арьсны боловсруулалтын технологи, арьсан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн технологи, мод боловсруулах үйлдвэрлэлийн технологи, хэвлэл медиа үйлдвэрлэлийн технологи, ой инженерчлэл хөтөлбөрүүдээр дээд мэргэжилтэй инженерүүдийг бэлтгэн гаргадаг. За, хөнгөн үйлдвэрийн технологи инженерчлэлийн салбарын гаргадаг эдгээр 8 хөтөлбөр нь мод, амьтны гаралтай түүхий эд, тэр тусмаа арьс шир, ноос ноолуур болон бусад материалын шинж чанарыг нь судлаад түүнд нийцсэн технологийг боловсруулан энэхүү технологи нь хэрхэн үр ашигтайгаар үйлдвэрлэх вэ гэдэг үйлдвэрлэлийн үйл ажиллагааг зохион байгуулах, эдийн засгийн үр ашигыг нь тогтооцох, чанарын хяналтыг тавих мэдлэг, ур чадварыг олгодог хөтөлбөрүүд юм аа. Бидний энэ хөтөлбөр дотроос олон улсад магадлан итгэмжлэгдсэн нэхэмжлийн үйлдвэрийн технологи хөтөлбөр олон улсад үйл ажиллагаа явуулж байгаа бусад их дээд сургуулиудын хөтөлбөртөө энэ зэрэгцхүйц болоод та энэхүү мэргэжлийг эзэмшин төгссөнөөрөө Европын холбооны 28 улсад ажиллах боломжтой болох юм. За, мөн хувцас үйлдвэрлэлийн технологи загвар зохион бүтээлт, хэвлэл медиа үйлдвэрлэлийн технологи хөтөлбөрүүд нь Монгол улсад магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрүүд юм аа. Бидний бэлтгэн гаргаж буй эдгээр 8 хөтөлбөр нь боловсруулах аж үйлдвэрийн салбарт ажиллах боловсон хүчин, тэр дундаа баялаг бүтээгчдийг бий болгодгоороо онцлог юм. Ингээд та бүхнийг манай салбарт оюутан болж элсэхийг урьж байна.